の。25 дугаар сувагтлаас танаа тарын нэвтрүүлэг хэлж байна. Одоо бүгдээрээ нэгэн залуугийнхыг зорж очиж хонно. Энэ залуу бол цээж дүрэн амгшилтай Монголын рок попын урлагт хийсэн зүйлтэй ийм нэгэн бахтам нэгэн залуу би. Гэрийн нэрхийд найзуудаараа заалгасан юм. Хамнуулах ахаа гэдэгт итгэлтэй байна. Нэрээ сумдаа нэртэв би. Хэтэр жара унгын хүлэгмэ. Хацар дарын дүүлэт байна уу. Хахуудын бушиг ихч мэт бүсгүй. Хэрсэнд баярлаа. Одоо ирэх цаг болсон байл бидээ. Харин тэгж бодож ирж тээ би. Харин ирэх цаг болсон гэдэг ер нь бол нэгэн дэх хин үед гэсэн ярьж байгаа. Тангиж олохгүй. Тийм гадаа хөт байраа. За. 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 Чи? Амар цаг таа байна уу? Амар цаг сайхан байна. Амар цаг сайхан байна уу? За, үжиний хэмжээ богчий. Одоо тэгэл тоглолтынхаа дараа үйлчин та. Эй, сайн уу? Сайн сайхан ярих хэрэгтэй шүү дээ, тийм үү? Үндэс шууд гээд. За, за, орё, орё. За. Тэр нь хамсан дээр. За. Зөв зөв, зочин мөн зочин. За. За, даа шорч. За. Дараагийн дугаар танаад. Танаад. Ерөөсөө танаад. Дэлгэр бүрэнгийнх гэдэг айл. Аа. Пах. Яа тааш Монгол гэрмэрт ороод ирдэг юм ааш. Тэж тэ Монгол гэр. Гэхдээ заавал энэ тавилга Монгол гэр тавих албагүй те гэхдээ. Одоо та нар ингээл хар. Одоо ингээл та нар ард түмэнд харуулах үүрэгтэй үстэ. Тийм. Хан бол олон сайд өргөний ширээний сандал дээр сууж үтсэн шít. Амдэрч үтсэн, эдэлч үтсэн. Аа. Гэхдээ би зүгээр нэг л зүйлийг ботсон. За. Яагаад бид нар ингэж болохгүй гэж? Аа. Одоо өнөөдөр энэ сайхан нэвтрүүлгээ бол Монголын ард түмэн эх орондоо яриа үзэж байгаа гэж би дотор ойлгож байна. Би ч гэсэн чиний найруулсан энэ сайхан нэвтрүүлгийг үзэх дуртай. Тэгээ яг чи зөв гинти ороод ирлээ л дээ. Мөшөө жоох юм уу бэлдсэн болвол одоо ингээд өөрийнхөө л бай тэхөө. Чин хаалга татгаад бадар чин чин ороод ирдэг үстэй амар байна уу гэдэг. За тэгээ. За тэгвэл айлд орж ирсэн юм байна. Хайш сонхо. Хамаагүй аа дуртай газараас. За. Ингэсийгэд. За тэг. Та суул та. За суй. Би ихдээ цай аяглаж өгөх гэх юм. За. За тэг. За зөөси. Зөөси нашасана.
хамт телевизор гараад тхөө. Хин гинэ? Зөөси. Зөөси. Зөөси чинь зөөлн сий гэдэг штэ. Зөөлн сий. Зөөлн сий гэдэг чи одоо энэ зөөлн сий гэж үлэх салхины нэр баггүй. Одоо энэ мэдрэмжийг зөөлн сий гэдэг штэ. За. Тэгэд зөөси гэж бид оддаг. Би энэ зөөси эхнэртэй болохоос өмнө би нэрийг олж би заавал охинтой болно гэж ингэж мөрөөдсөн. Миний мөрөөдлийг бурхан биелүүлсэн. Учир нь ягдаг бол миний ээж 4 хүү төрүүлсэн. Аавтаа нэлээд 5 эр хүнтэй хорвоо туулж явахад миний ээж нэг ингэж гэдэг байсан байхгүй. Ээ намайг охин хүрэл байсан бол мэдэх байсан гэдэг байсан байхгүй. Тэр миний ноноор ойлгосон гэдэг. Орцсон. Тэг би ээжтэй би заавал охин хөх төрүүлж өгнө. Би охинтой болох юм бол би зөөлн сий гэж нэрлэнэ. Зөөлн сий гэдэг бол зөөлн үлэх салхины нэр байгаа юм. Хэрвээ миний охин чамаг жинхэнэ хайртай юм чинь зөөлн сий гэж юу гэж юм? Энд дөрөв дөрөв сонь нэр байгаа зүгээр. Тийм ээ. Зөөлн сий гэж юу гэж юм бэ гэж чамаас асуух юм бол чи өөрөө тэр хүнд үнэхээр л хайртай дуртай юм бол чи нүүрлэн зөөлх үлэгэрээ. Нэрнээс чинь эхлэх чамаг хайрлах болно гэж. Яа армант гоо. Ди, энэ тагаа танилцъя. Таны алдар хэм байха? Тоо хорлоо. Тоо хорлоо гэдэг тийм. Монголд уран зохиол юм багш. Улсад 28 жил ажиллаж хөдөлмөрлсөн. Одоо бол тэтгэртэй гарсан. А ер нь бол нийгмийн бүхэл ажлуудыг хийсэндээ. Яста жинхэнэ аавын ажлыг хийж байгаа миний одоо намайг төрүүлсэн миний аав шүүд. Тийм ийм өндөр хүн бид юм. Би ээж ягаад байгаа дөрөд дөрөч. Заа, айда. Амар зайлгээд нэг жоохон тийм биш уучлаарай. Яг одоо нэг юу юм чинтэй. Аман юм чинтэй. Тэгээд бидний бас орлог уран зохиол амьдралыг ойлгож байгаа байлгүй гэж бодож штэ тий. Юм юм утдаг юм уу ааша хоймортын сууц. Одоо энд ингээд нэг нөхөр хөө цагаан баяга асуугаад байд юм аа. Ер нь бол ихэнхдээ бол ингээд Монгол гэр дотор ингээд авдар. Тэгснээ ингээд ширээ. Тэгэл зоох тэгэл үуд байдаг шүү дээ. Би болохоор нэг жоохон тийм арай жоохон тийм авангар болох гэж утсан байхгүй. Одоо ингээд ороод ирэхэд чинь ингээд шоо өвлөлтэй юм шиг харагдчихаг. Тийм бай. Нэрээ тийм биш. Тийм шоо өвлөлтэй юм шиг. Тэгээд дээрэс нь миний дүү ингээд ажиглаад харах юм бол энэ хээ угалзаа дагсан энэ хивс мэмс чинь ингээд юм очиртай. Яг л одоо залуучууд бид нэр хуучнаад урсаж ингээд сонх нь үнэхээр сайхан юм. Аа. Танад ирсэн би бас сайхан хөргөд авсан юм уу? За. Хөргөө тэгээд гоё. Хөргөө тэгээд гоё идэлж хэрэгж мэдэж гин. Үгүй чадахгүй тэгээд марчаад ах юм. За ахын өнөдөр зааж өгнө. За. За тарган сайхан намарч гин оо. Тарган сайхан намарч гин, тарган сайхан намарч гин. Тарган сайхан намарч гин аа. За ажил үйлснөө дөө амжилт бүтээлээр дүүрнэ үү? Дүүрэн сайхан байна. Уран бүтээл өндөр байна аа. Уран бүтээл өндөр байна гэснээр ах нь одоо 11 сар тоглолтоо хийх гээд. 10 жил хүлээсэн тоглолчоо. Ийм их ажлын цаана байгаа учраас миний дүү ч гэсэн яг хэрэгтэй цаг үед ингэж айлаа олж ирлээ. Энэ бүхний цаана бол амьдрал явж байгаа охин бит хоёрын үүрэг хариуцлага явж байгаа. Энэ бүхнийг л одоо үзүүлэх гэж магадгүй чи өнөөдөр намайг сонгосон байгаад л ахна баярлж байна. За, гэртэ танилцъя. За тийм. Гэртэ танилцуулаа. Тэгэхээр таныг үл ингээ харахаар таасан. Чи эхлээ цаагаа очлоо. За яг би хамсчлаа. Тэгж байгаа жоохон зөөг шигэр хөөж ирчихв. За, за, за. Таавал ерөөхдөө бас нэг ингээд яриа энэ трийг сонсоод өмсөн хувцас одоо ингээ би гэрт чинь ингээ орж ирэхэд таавал ерөнхийдөө бэлэгдлийн маягийн хүн. Юм их тийм бэлгшээдэг. За. За ийм очиртай ухраас миний би энийг ингээ гэргийг хоймрт байх хэвээр. Миний гэргийн үуд ийм байвал ийм сайхан буян дагуулна гэдэг юм уу нэг тийм бэлгэлийн мэгтэй хүн шигээр санагдаад байгаа байхгүй юу? Тэгээ харахаар ингээ нэг юм 70 минь хоймртоо намирч байна. Ээ Монгол төр юм. Тэгээд өөрөө харахаар ер нь алтан маягтай энэ төр байна уу? Тийм шүү дээ. Одоо ингээ орж ирээд харахаа. Намаг бол одоо ингээ сууж хат хүмүүс бол орж ирээд чи одоо ингээ өмнөөс ингээ сууж би хаан юм шиг. Тийм. Тачи бол одоо миний 9 өрлөгч анжидын нэг юм шиг байгаа даа гэдэг. Аа за баярлалаа жанжин болгосон. Тэгээ үнэндээ бол тийм биш миний дүү. Энэ манай энэ гэрийн энэ том бойдон том өрөөндөө том тутсан байхгүй. Аа. Тэгээд захийнх нь болон тавих гэхээр алхах зайгүй болчоод. Аа за. Цаатлын болонд нь тавих гэхээр
тийм чөлөөт хаана байхгүй байгаад. Тэгэхээр энэ сандыг энд тавихаас өөр аргагүй байхгүй ийм зайг олж авсан байхгүй. Тэгээ энэ сандыг энд тавьсан чинь одоо манай найз нар гэрт ирэхээр шин одоо үзмэрс зайр шиг ямар хэцүү юм байлуу. Аль бас бас одоо чи угаасаа наа удаан суугаад ирэхээр чи нор чинь чийлнэ. Энэ бол манай гэрийн хаймэр биш. Хаймэр гэдэг чинь хайд зүгтээ хайд талдаа байж байгаа шүү дээ. Тийм үстэ. Тэгэхээр энэ бол зүгээр л сандал. Учираас миний дэшээ суугаад. Тэгээ энэ дэсэнд гоё сайхан суугаад Монгол талбааныхаа өмнө ингээд би гоё гэрээ танилцуулаад эхэлж байгаа. За. За, одоо наа чи ари өөр өнө. Аа, ари. Тэндөө тухтай юм байна. Гэхдээ яаж ч гэрээ дэс суух юм байна. Тэгж бодогдохоор байна уу? Тийм байна. Гэхдээ тэгэхээр бас тийм биш биш биш. Яг үнэндээ бол тийм биш. Би бол зүгээр өөрөө ингэж гоё чөлөөтэй байх дуртай. Тэгээ одоо энэ наад зүгээс чинь би ингээ харахаар би хайртай юм уу харж чадах байлч шин. Одоо ингээ харахаар миний хамгийн хайртай юм нь наад чинь гэдэг байж шин. Тэр бүхнийгаа би одоо ингээд өрөөд ингээ тавиад Монгол гэрд орохоор чинь нөгөө нэг бүгдээрээ нөгөө авдран дээр нөгөө нэг юм жаз тавьсан. Жазн дээрээ бүх альбом нь байж байгаа шин. Аа манайх бол яг ингээд л байж байна. Заавстай. Энэ өрөө маань бол миний болоод хандлаж амьдарч байсан хайртай их нэрийн маань бит хоёрын хүсэл мөрөөдөл болсон алтан өргөө. Алтан өргөө юм байна. Энэ хөшигний энэ тогтоогч нь. За ингээд алтан тийм ээ. Тий алтан хөшгөн алтан тий ойдл нь алтан. Тий алтан тий бүх юм нь тийм алтан ингээд чөөлн алтан аа за яагаад ингэж ахна ингэж ийм алтан гэдэг юм хэлээд байгаа юм бэхээр цат хагаал дурсаж тэр хүний тэр бит хоёр өөрөө хүсэл мөрөөдлөө биелүүлсэн байхгүй хан түүнийхээ төлөө амьдрах гэж энэ хүслийг нь биелүүлсэн. За Монголынхоо далбааг мэдээж гэрийнхаа одоо нэг өнцөг болон мурд байлах нь бол бидний юм бол би бол дотор үүрэг гэж боддог. Улс гүрнүүдээс би юугаараа ялгаатай юм бэ гэдгийг би энэ далбаандаа мөргөж энэ далбаанаас айдас авч би ингэж мэдэрдэг. Энэ зураг бол Монгол ардын намд сая 2 сарын 9-ний өдөр Сүхбаатар жанжиныхаа төрсөн өдөр илсэж орсон. Биднийг эрхчлөөтэй болгосон ардчлсан нийгэм биднэрт ямар гоё яд жаргалыг авчирсан бэ гэдгийг би мэдэн гилээ гэхдээ би өөрө өнгөрсөн лугаа буутах дурггүй. Учир нь ирээдүй их буугаар бодох учраас бидний өмнөөс алтан ам улаан цусан гаргаж энэ Монгол гэдэг эрхчлөөтийн орныг бүтээн байгуулалтж амьдрсэн хүнийх нь хувьд би Монгол ардын намыг дээдлэж явдаг. За мэдээж өдөө эзэн богд Чингис хааны гадаашн залахгүй яах юм бэ? Энэ хүн урагшаа биш хоошаа харсан багац. Учиртай шүү. Энэ хүн урагшаа биш хоошаа харсан бага. За тэрний өмнө бол би 9 өрлөгт цагаан тугаа залсан байж. 9 өрлөг цагаан тугийг тойрсон хүмүүсийн аж амьдралыг та нар хар. Тэр бөхчүүд, тэр одоо гişүүд, тэр уяачд, тэр сур харваачд. Энэ 9 өрлөг цагаан тугийг тойрсон хүмүүсийн энэ ховь заяа ямар өндөрт яваад байна. Сонин өнцгөөс харж байгаа үстэ тий. Цаашаа хараад мөргөж байгаа 9 буурлын хүсэл энэ дотор ява. За, ижи аваарын маань зураг байна. За, энэ одоо хүмүүсийн билэг шүүд. Дандаа миний найз нөхдүүдийн надад өгсөн бэлгэнүүд. Одоо энэ тариа гэл тэгэхэд одоо энэ бол дорнтын их талаас ирсэн. Алтан дөрөвнүүд байна. Өө, тий алтан дөрөв тий. Миний их нарийн надад бэлгэлсэн хазар ташуур хоёр маань байж байна. За энэ сүлд манай Роптмертэй манай сайхан сүлд маань. Би бол энэ сүлд мөлдөндөө хүндэтгэлтэй хандна. Энд чинь их олон хүмүүсийн зохион бүтээсэн гой бодлоодаас нэгийг сонгосон л байгаа шүү дээ. Тийм ээ. Ингээ дандаа сайхан хүний бэлэг. За тэгэл юмыг би ингээд зүгээр ингээд хараа пат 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 гэж наагаад ингээд ингээ би дурггүй. Хайртай авдаа цэргийн баярын минь төргий. Аваа та од хүн гэж юу гэдгийг мэдхүү. Хэрвээ та мэдэхгүй бол би танд хэлье. Од хүн гэдэг нь сансар дээр очих биш харин хүмүүсийг сэтгэлдээ оруулахыг од гин. Та од шүү дээ. Яагаад гэвэл та зовж байгаа хүмүүсийг шууд сэргээдэг.
Та хамгийн мундаг нь шүү. За. Үнжи, үнжи, үнжи. 2016 оны 3 сарын 18-нд. Ингэж битсэн л дээ. Тэгээ одоо энэ гоё нөхөслийн сүм байна. Монсан Мишелийн нөхөслийн сүм. Ийм бүхнийг ингээ тайлбарлах юм бол хэцүү. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Oval Coffee. Таны таашаалд нийцэлв. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч манай гэрийн цай, танай цай. Хорч хүний зургийг олвол мэдхгүй Монгол хүмүүс байгаа. Гэхдээ айл болгон юм бол ингэж бол залж энэ зургийг бол мэдрээгүй л яваа л да. Би бол Хөвсгөл аймгийн Цагаан улсын мөнд өссөн. Анхан 2008-9 он баха. Хөвсгөл аймгаар тохтолтой хийж явжгаад би Цагаан улсын мөнд цаавлаж тохтолтой юм гэж бодоод. Тэгээ Цагаан улсын мөндөд очиж би тохтолт хийж өгсөн. Цагаан болох ёстой бүгд цугласан да. Тэгээ Цагаан улс сумын соёлын ордонд байсан энэ хуурч өвгний зургийг Цагаан улс сумын засагтаа над бэлгэлсэн байхгүй. Тэгээ чи зүгээр нэг ирээгүй. Учиртай. Одоо манай ингээл алтан өрөөнөөс ингээл явж байгаа хүн гэл харангуут чиний дээр ингээл алтан соёмын шин заларч шин. Алтан соёмын шин чамаг ингээл эвгээ чамаг гарах нь. Чи алтан хаал гаргана шин. Хүний төсөөллийн энэ мөрөөдөл гэдэг энэ бол хүнд их гоё ирчүүж өгөх юм байна шин. Тэгээ би одоо ингээд чи төрийнхөө соёмын доор чи ингээд дагвар гарч шин. Ажил ус гоё битнэ. Гэтэ энэ бол миний фантаз л да. Харин би хэн хэлээд байгаа шүү дээ. Билэгдлийн юм байхгүй ер нь. Наадхаа яагаад билэгдээд энэ шивүүлсэн юм? Юу яасан байхгүй. Зүрхэн талдаа шивүүлж болно тийм үү? Сонголтууд байна. Зүрхэн талдаа гоо гэдэг юм чинь. Зүрхэн талдаа. За. Соёмбиг нэх одооний одоо манай сая төрийн ерөнхийлөгч ч юм уу зарим нэгэн хүмүүс энэ бүсэндээ зүүцсэн явж илээ л дээ. Энэ арай жоохон доошлоод байгаа юм шүү. Танай цай. Жимсний амттай шин төрлүүд нэмэгдлээ. Оо хүрээдэр үү? Хайра, танай цай гоё да. Юу гэдэг? Гэртээ ирэж юу яриад байгаа чи? Миний часан цай хилээд байгаа мó? Дэлгүүрт танаа гэдэг юм шин цай ирчихэ. Оо. Одоо манай гэрийн цай танаа цай болсон. Цайны их орон Шри-Ланкас ирсэн жинхэнэ байгалийн гаралтай цай. Манай гэрийн цай танаа цай. За энэ бол ер нь би гадралж байна. Бильярдны зохиол шиг л харагдаад байна. Тий. Ахан одоо энэ чинь яста хитэн жил бильярд. Одоо тоглож байгаа юм. Одоо яг хүн дэрс тоглоно, тоглоно. Хаяа тоглоно. Хараа муутсан. Үн зөө зөө. Хараа муутсан. Яагаад хараа муутсан? Өгшөө аав хоёроос болсон. Яагаад гэвэл тэд нэр хараа муутай. Танаа аав хараа муутай баг тийм үү? Юу ярьж байгаа юм бэ те одоо? Алтан зүрх танаа аав хараа муутай юу? Үгүй. Ээж чинь. Үгүй. Тэгвэл чиний хараа яага муутсан? Олдмол. Хятад компьютерийн тоглож байсан үеийнхэн. Тактад мэдээд дуусаа тийм. Би тэгвэл буруу боддоо юм шүү. Манай аав хараа муутай. Манай өгшөө аав хараа муутай. Тэг би ингээд би уулан зүв зүгээр би ямар сайн байдлаар тоглож байсан юм гэж бодож байна. Тэгэл сүулдэ миний хараа огцон муудаад ирсэн. Одоо зөөсгий хараа муу. Энэ арай утснаас болсон юм биш үү? Магадгүй утснаас ийм юмнаас болсон бах. Бас гэрэл мэрлээс болсон байж магадгүй хайцан дээр хүчтэй гэрэл мэрлээ. Залгийн утсыг бүр хаяа л та тэгвэл. Одоо тэгэд утсаа мааждаг хүмүүсийн нэгнээд илцэн би чадах уу? Аав нь од хүн шиг бусад хүмүүсээ сэтгэлдээ багтаа чадж гин аавыгаа харахад юм. Одоо энэ бильярдны модыг та нар ингээ харах юм бол ингээд энэ дагаад ингээ сум байж идэх байхгүй энэ сум. Одоо энэ үзүр. Ингээд эдгэр юусе юу алдааг байгаа зү ингээд. Яг нэг шулуун дээр яваад байгаа зү энэ судлууд нь. Энэ чинь ерөөсөө л буутаа айдлах байхгүй. Аа. Буутаа айдлах. Тэгээд энэ чинь одоо ингээд одоо яг энэ сумаад гарч байгаа зү энэ хар үнцгийн сум ингээд яваад ингээд яваад ингээд Даа тийм бай. Юу яг яваад тэ. Тэгэхээр чи яг л энэ яг л энэнгээр ингэж. Заа заа. Намаа бидлэр тоглох гэдгийг нөгөө бид нар англ тоглолтоор очсон чинь англ суугаа Монголын костыг сонсчих. Аа. Дэлгэр мөр бас арахгүй бидлэр тоглолтын юм лээ. Дэлгэр мөрөнтэй тоглож нэж яхаан гарынхаа жилийг гарах юм. Учир нь яг л англ улсаас чинь снукерс бидлэр гаралтай байхгүй.
Снукер гэдэг чинь снайпер гэдэг үгнээс гаралтай. Снайпер гэдэг чинь мэрэгэн бууч. А снукер болоод явахаараа намайг онооч ээ. Намайг онооч ээ. Онооч ээ гэсэн үг хөө. Ер нь бол билардыг бол нөхрөө хийх гэж биш. Бүр хор шарын хөдөлгөж нөөж бүр тамалж бүр тамын цайлах хэрэгтэй байхгүй. Би одоо нэг дуулах нэг тийм концерт халтурны ажил Аас босод бүх чөлөө цагаа би снукер биллиардд л зориулсан. Хайртай эхнэр минь хажуудны суугаа намайг нэг авчгаа шарга аваагийн төлөө мам мам яа гэж орлол. Гэр бүлэрээ ингэж биллиард нэг дуртаасан шүү дээ. Хараа түрий. Рүгнээ ая андмын чи хаалгын төгшөөч. Арлын Японы чит аатай. Таатай о сиптодент Берлин брэнд амжилтан ахиулсаар Махинкс хувьцаат компани Цэр хувхалж уушиг цэвэрлэн зүгийн балтайн коплет сахаргүйн диакоп ханиаднаас хагцсан 2017 оны шин зүврийн этал тавилгууд ирлээ Сохо тавилгын мэдээлгүүр Грипп блокн толгойн болон хоолын өвдөлтийг намдаж халуун бууруулна ханиа томооны шинж тэмдгий хурдан намдана Төлбөр төлөхөд хямбар болно. Улаанбаатар хотын банк. Амжилттай байхын үндэс 1-р бүс. Гоёс, гоо төрх. Ичикам. Тэрэн юм хэн кино гэлээ. Төлчлөө. Төлбөр төлөхөд хямбар болно. Улаанбаатар хотын банк. Шинчлэгдлээ. Төлбөр төлөхөд хямбар боллоо. Улаанбаатар хотын банк. Би өглөө бүр хайртай гэр бүлдээ Амтус Jewelry-г сонгодог. Трансдасгүй сахар багтай өнгө амт оруулагчгүй генийн өөрчлөлтгүй холестерингүй Эрүүл амьдралыг эрхэмлэе. Жүлс. Кичээ, кемпингэр өтөж болох уу? Болсгүй яг хоо нэг хоёрын буцалтыг ч аав. Оо, заа. Үш. Миний мессеж авчихсан уу? Авсан штэ. Кемпингэр төлөөл явж чинь. Ахаа. Энд чинь бас тийм бонустэй биш. Хий штэ. Хэрэглэгчдээ кэндигээр үйлчлүүлэх үртээ худалдан авалтын дүнгийн нэг хувиа буцаан аваарай. Урамшуулал кэндигийн бүх хамтрагч байгууллагуудад үйлчилнэ. На хоёр унтаж амрах хэрэгтэй. Манайхтай амсгалж чадахгүй бол хөвчи. Атрибиныг хэрэглээд үзээрэй. Таны хамрын ханыг төрхөн хуцаанд авах туслах бөгөөд 12 цагийн турш үйлчлэнэ. Амсгалжны турш тайван хөдлөж байгаа шүү дээ. Ирч хүчээр дүүрэн байх бол атрибин хамраа чөлөөтэй амсгал бол. Алин алдарт Зануси брэнд зөвхөн BSB. Орой бүр витаричин цаг эхэлдэг. Жимсний шүшүүр нь арсыг минь зөөлөн цэвэрлэж, харин сүүн шингэн нь 24 цагийн турш чийгшүүлдэг. Витарич бие угаагч гээд болон сүүн шингэн таны өөртөө анхаарал тавих цаг. I was wondering for the day that you'll be back. You Таны хэрэглээ. Тэг.
2017 оны цоо шин загвар Huawei Y5 ухаалаг гаруутас тань хурдан газардгүй ажиллагаа. Хүчрэг зай, илүү гэрлэгтэй гэрэл зургийг санал болгоно. Ердөө 399,000 төгрөгөөр албаны снэрхтээ баталгаад засвартай Mobicom-оос зээлээр аваарай. Mobicom. Тодорхойгүй хүлээлтээс хүүхэд хүртэл залах нь та зээлээ шуурхай шийдвэрлэе гэвэл бидний танд Транскапитал тантай хамт аз жаргалын төлөө. Salon de Pro брендинг цагаан ус бодох зориулалттай энэхүү будгийг мэрэгчлэгчнүүд эрхэм танд хэрэглэхийг зөвлөж байна. Та хуурай үсэндээ сойзороо жигд тараан түрхээд 5 минут хүлээхэд хангалттай. Salon de Pro Men's Speedy цагаан усан зориулсан эрчүүдийн усны будаг, эмэгтэй усны будагч бас бий. Та өрийгөө чичрэн халуурч бороонд норсон хүчтэй шуурганд байгаа мэт мэдэр нь хамар битүрч ханиалгад хэцүү байна уу? Тэгвэл та өрийгөө чөлөөлөх цаг боллоо. Тайлл хот ханиад томооны үед танд туслана. Би өглөө бүр хайртай гэр бүлдээ амтд Jewelry-г сонгодог. Транс тасгүй сахар багтай өнг амт оруулагчгүй генийн өөрчлөлтгүй холестеринг. Эрүүл амьдралыг эрхэмлэе. Жүл. Миний гэр бүлийн дархлааны нууц Актимейл. 10 тэрбум Элкасай лактобактер B6 болон D-витаминийг өөртөө агуулсан Актимелийг өдөр бүр ууж, хүйтэн өвлийг ачрахгүй тавна. Ирүүлэр дархлаач. Тусгай дэвшилтийн технологиор бүтээгдсэн 3 даврагтай Silpa гарын зэрэг цаас нь норсонч өрөгддөггүй. Дээд зэргийн бат бөх, тэмээс та баг цаас хэрэглэж мөнгө хэмэх боломжтой. Учир нь Silpa-аас зөвхөн Silpa гэл илүү байж чадна. Silpa үргэлж чамтай хамт байдаг. Гурас мессеж илгээгээд 500,000 хүртэл төгрөг барьцааг үзээлээрэй. Мессеж зээл. Ийм авах юм уу? Тэгэлгүй яа тийм. Бисмаби эксперт. Дуртай унтраач агаал заавал залгуураар нь салж байгаарай. 30 тогны хэлбэлдээс одоо таны зөрөлд шатар хавилтаа. Мөн залхааны багахан хэмжээгээр зарцуулагдаж байдаг байна. Зөв сонголт болсон хайр брендийн 40 инчийн зурагтыг сард үдээ 29,000 төгрөг төлөөд Бисмод бүх салбар зүрүүдээс худалдан аваарай. Зурагт аваад хан тогтоогчөөр бэлгэнд аваарай. Ухаадаг сонголт, ухаадаг хэрэглээ. Бисмод. Хамтдаа бид дэлхийд тэргүүлэх бүтээн байгуулалтыг хийж чадна гэдэгт итгэдэг. Оюу толгой компаниг уул уурхайн хөгжлөөс гадна улс орныхоо нийгэм эдийн засагт үр өгөөжтэй байлгахыг нийт ажиллаж байгаа 11,000 ажилтан бид эрхэм зорилгоон болгодог. Монгол улсын бизнесийн орчинд хариуцлагатай, ёс зүйтэй үйл ажиллагааг эрхлэх нь бидний үнэт зүйлсийн нэг үлээ. Бид ажиллаж амьдарч байгаа нийгмийнхээ салшгүй нэгэн хэсэг юм. Бидний хийж бүтээсэн бүхэн хойч үед мань өвлөгдөн үлдэх үнэт зүйлс болно гэдэгт итгэлтэй байдаг. Эрдэн мэдлэг, ур чадвар, үнэт зүйлс бүтээлцэн оюун толгой.
Элэгдэж гэмтсэн үеийг эмчилхэд сараас жил хугацааг шаардна. Терафлексийн идэвхтэй бүрэлдэхүүн эсвэл нь үеийн эдийн нөхөн төлжилтийг өөрийнх нь жамаар идэвхжүүлнэ. Терафлексийг 3 сарын турш тогтмол зөв хэрэглэснээр үеийн хэм хөдөлгөөнийг эргэн сэргээ, нөхөн сэргээхэд хугацаа шаардагдана. Орой бүр витаричин цаг эхэлдэг. Жимсний шүшүүр нь арьсыг минь зөөлөн цэвэрлэж, харин сүүн шингэн нь 24 цагийн турш чийгшүүлдэг. Витарич бие угаагч гээд болон сүүн шингэн таны өөртөө анхаарал тавих цаг. Монголын бүх сүм дөрөв амжилттай үргэлээ. Бүгдээдсийн өргөсөн туг босгосон улсын зөв. Өргөн төмөнийн үйлсэн арван үйлсэн бодлон зөв. Өвөлмжлан хадгалан бүтээгдсэн уухун даан зөв. Эрүүл мэнд энх жаргалан гэрхмэлэгч хэрэглэгчдийн сонголт нь зөв. Зөв Монгол брэнд. Ханиад төмөгийн тэгдэлтэнд өртсөн үед Кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээшнээсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуцэл. Монгол улсад уудаг вакцин нь Immunovis нэрээр орж ирсэн. Эмчнэр бид хоёулаа сэтгэл хангалуун байна. Та хүссэн давлгаа өршлөггүй. Үгүй. Сонголизингээр аваарай. Сэр хувхалж уушиг цэвэрлэн. Зөгийн балтай нь Коплит, сахаргүй нь Диакоп. Ханиаднаас хагцсан юм. Берлин брэнд амжилттай ахиулсаар Махинтхс хувьцаат компани. Арлын Японы ичид аатай, гаатай, о, сиптодент. За нар зүв тойроод ороод ирэх чинь яасан? Нар зүв тойроод яах нь бахна. Орж ирээл зүүн дэшээ харсан чи яасан? Аа яа, ингээд энэ байж гараа ой ой ой. На бахар махтайгаа ингээд тэ та юу юм бэ? Өөдөс юм. Эзэн хаамантаа ингээд. Эзэн хаамантаа. Ой, байж гараа, ой, байж гараа. Хитүүл тэрэг энд тэ. Ой, наана ээж. Тэ, энд юу болоод байна аа? Манхар манхартаа ингээд бүгд. Одоо мууг оруулахгүй гэсэн л дом явчихсан. Энэ бол миний одоо хайртай төгөлтөр хоор маань. Миний одоо яг ингээд дууга зохиодог энэ миний л гэрийн миний болон. За энэний дээр бол Монголын нууц тавчаа байж байна. Монголын нууц тавчаа. Энэ Монголын нууц тавчаа ойртохоор бүгдийг бичсэн байгаа байхгүй. Тийм байх харин. Тэгээ энийг миний аав надад билгэсэн. Гээ сайхан гээд уншин штэ мэ чи Монголын нууц тавчаа. Манай дөрөнгөж ин ажиллаад гараа заан гэхтээ. Одоо энийг сайн нөгөө манай 3 дүү маань билгэсэн. Би нэг айлын 3 дүү охиныг продюсерлж штэ. Нэг нь бол хоёр нь болохоор Universe Base Songs наадмаас шилдэгээр гарч ирсэн байна. Нөгөөх нь болохоор Авир мэдгээд Авислын монголчуудын Алтан базар даруулсан Чукаах Алтан базар дараас Авир мэдгээд 3 охин ямар гоё дуулд юм бэ? Хөөргүй харин цаашаа аваад явах менежмент байхгүй. Уул нь бол гарч ирчээд байдаг. Сонгодоо гарч ирчээд. Ер нь бол ихэнх энэ улсын чанартай тэмцээнүүдэд гарч ирсэн энэ уран бүтээлчид бид нарын гой тайзан дээр хүрээд ирч чадахгүй байгаа байхгүй. Зам зураг үүрхээ ингээд арилгагдчихад байгаа байхгүй. Тийм учраас ахад гарнаас нь барьд очив. Хөшөө буунаас нь барьж явжгаад тэгээ сайхан ургамд нь төрөлийн төрөнд нь хөргөж өгөөд би өөрийн амьдралыг чинь тойроогүй дайраад гарсан байхгүй. Ямар хүн хэцүү үйлээ. Одоо жишээлх юм бол бид нар бол манай номинтас хамтлаг бол ахаа бид нарт туслаач. Та бид нар дэмжиж өгөөч гэж яхад бид нар бол олон нөөв гэдэг хариултыг авч ирсэн залуучууд шүү дээ. Энэ дээр л бидний хор шор хөдөлж ирсэн. Одоо эргээд бид нар бол энэ хөндрлөг дээрээс үнэхээр 20 жилийн хөдөлмөр шүү дээ. Номинтас бол Монголын агуу хамтлагууд энийг мөн биз дээ. Мөн. Энэ хөндрлөг дээрээс эргээд нөгөө бидэнд нөөв гэж ирсэн ах нарыг харахад тэд нар бид нараа хайлтын олон олон дуунуудад олволсон байдаг. Бид нар ингэж хин нээсэ ойлтой холбоотойгоор хин нэгнийгээ хор шарыг ингэж хөдөлгөж ингэж хорвоод бид нар хандаж гарч ирж ирсэн байна л гэж. Гэрэлсүүдийн юусаа сонсч өссөн дөө одоо гэрэлсүү тий. Хараад.
За баяста. Гандан. Гандан. Гандан гэж мэд юу гэж амьдх вэ? За. Гандан гэдэг чинь мэд бухны орон гэсэн үг байхгүй юу? Төвдөр. Төвдөр гандан гэж энэ монголоор бол бухны орон гэсэн үг. Манай гэрийн бурхны орон. Манай гэрийн бурхны орон бол өөрөө манай гэрт залгсан. Тэр нэг гоё энэ гүнгэрва хийдэг энэ бурханч лам пүрэг батын баруун гарын шав энэ гүнгэрваг бол манай гэрт надад зориулж ингэж хийсэн. Яг цаанаасаа яг л энэ хоёр ханы завсар ингэж багтаж таарсан юм бол. Бас яг ингэж химжөөс өгөөгүй. Хинч өгөөгүй шүү дээ. Тэгэнгүүт нь ерөөсөө энэ бол өөрөө цаанаасаа ирдэг юм байна. Эсвэл Тэнгэр сонгогдсон тед өөртөө бид нартай оюунаараа хамт байх гэж өөрийнхөө орон зайг энэ бидэнтэй ойртож ингэж төгтөх юм байна гэж би ойлгож байгаа. За энэ пүрв гом ухаг зайлуулагч. За миний нандин чамин одоо нөгөө энэ дотор би мөнгө хадгалахаасаа илүү нөгөө баячхан уут үл юу вэ? Даллагын уут. Энэ дотор би бол мөнгө цуглуулж хийхээсээ илүү нөгөө цагаан сараар би нөгөө нэг бүхэн барилдаан дээр яадаг вэ лээ дээ. Авар гарсан заануудасаа нөгөө нэг боорч би өөртөө цуглуулсан шүү дээ. Сая манай Хөсгөл аймгийн Арслан Содомд орж бол миний малгайг дүүргэтэл тийм боорч хийсэн дээ. Цагаан сараар шүү. За энэ доктор бол одоо ингээд миний ээж эхнэр хоёр маань аж төрн амьдарч байна. Бид нар бол одоо оюунаараа л харцсан. Орших бий бол бас энэ дэлхий дээр хамт байгаа. А зүгээр гарт баригдаж нүдэнд харагдахгүй л болохоос биш. Бүх юм гоё орон загаараа байгаа. Гэж ингэртэй төвөрөхгүй ч. Тий. Энэ оюун ухаанд минь байна. Оюун ухаанд минь мөнх амьдэрч байна. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. Алтан хаалгаараа гараад иртэл ингэ дээр чинь хим байж юм. Дээр чинь шилэн сайр тоороо байна зогсож. Ай ай. Аа, шилэн сайр тоороо байна. Ийм байчаад манахаас юм авч гараараа гэж. Аа ингэ араас нь хамаагүй тогтоогоо тахна шүү бас. Зүгээр өгөхгүй. Аа сэлвэж гэж аваарэ. Аа. Надад тогтоосыг дагаж. Гэхдээ би өөрөө би өөрөө энэ зургийг хулгайлж авчирсан. Одоо энэ зургийг харж байгаа юм бол хараа шууд таньж байгаа. Уучлаарай би хас шүү. Өршөөрөө дотны найз юм. Үнэхээр. Үгүй энэ бол том байгууллагаас би авсан. Бүр хулгайс юм. Яна би юу ярьч ба. Алгас. Тэгээ шинэсээ ирчихэл асандаа тэгээд уучлаарай энэ нэг асуудал байл яриараа би яан шүү. Мэдээ шүү. За мэдээж энэ чинь миний хайртай хоёр ах. Тийм. Харангийн тав сүрэн дэлгэр мөрөн хоёрт алдаж оноч авсан цаг үе би. Битээр бол сайхан ахт байр. Хайртай ахыгаа намайг цагдаа сэргэлд барьж өгсөн гэж олон хүн боддог. Үгүй, хизээч тийм биш шүү. Би тэрнэл л итгэхгүй юм байх. Хизээч тийм биш. Хайртай ахын минь цагдаагийнхан отцсон байсан. За энэ бол төрийн л ажил. Энэ цаашаа олон юм ярих шаардлагагүй харлаг. Хэрвээ би ахыгаа мөрж ар хутрагтаж хавирч тэ? Хөгийн навшин царай гаргасан бол миний хоёр ах надтай Монголын нуус товчоо дуулнаа. Гонжинжо. Тийм биш гэдгийн хамгийн том баталгаа бол өнөөдөр миний гэрт ингээд заларж байгаа хоёр ахын маань надтай бүтээсэн мөнх хөх тэнгэр гэдэг цомог байна. Мөнх хөх тэнгэр гэдэг цомогт багтсан Монголын нуус товчоогоо бид сайхан дуугараа энэ төр Монгол төрийнхөө наадам юм гэсэн. Одоо жишээ нь зөвөр хин нэг нэг мангас интернет дуудлуулах таатай биш юм шиг. Тэрнгүүд ингээд мэдгүй таарууд өөрсдөө ямар санагдгийг мэдгүй. Гэхдээ хатуугуурын мангас гэхээр аа ингээд таавраар яг багтах байлтай. За ер нь бол тий. Одоо энэ Чингис хааны хийсэн үг ба шүү дээ. Алд бимийн алжаавас алжаа туга ах уу төрүн буу алдвар туга бүтэн мимийн зобоцов туга бүрэн өсөн буу алдвар тагаад энэ үг энэ
ишлэл бол дуу болчихсон байхгүй. Би туурайд андаа гэж алтан мемин, алтан мемин, алжава салжак. Ахуй турмин, бу, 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 алдавтва. За, айшыгай явжаад энэ цагийг би бол ярихгүй байх аргагүй. Тэгээ энэ Баянгол ресторанд би дуусахаар очлоо. Ротари клубын нэг урилгаар. Тэгсэн тэнд 350 хүүхдийн зүрхний хангалгааны эмчилгээнд энэ цаг дуудлага худалдаанд $300 зарагдаж эхэлдэг байхгүй. Тэгээ би энэ $30,000 худалдаж авсан. Тэр мөнгө бол тэр хүүхдүүдийн зүрхний эмчилгээнд очсон л та. Наста олон улсын хурлын гишүүн бизнесмен дүрсэлт. Тэгтээ би яг энэ дээр нэг юм бүр яг хэлье. За. Яг вэ? Ер нь урлагийн хүмүүс өөрсдөө амьдрах ёстой. Өөрөө авиа чадвараараа мөнгө олох ёстой. Тийм үү? Арга эрт нь амьдрал бий. Юу гэдэг шар харигны баяр болно. Капитаных маань, амталтынх маань очиод бодоо цөм аавна. ЮБ пал зүрхний хаалганд орлоо. Хандив тоглолтод хурж ирээд дуулаад өгөөч. Эхлээ. Ингээд нэг юм гайхсан үг гаргаал. Болнолтой өгтө тэр хүмүүсийн өөрсдийн сонголт мөн заавал тэнд очиж дуулах албатай биш. Гэхдээ шар харигны баяраар дуулах сайхан л да магадгүй тэнд хаврын баяраар ингээд сайхан сонхом зүг. Гэхдээ л зүгээр хамтлагуудын хандлагыг харахаар тийм азгаар шат зүн дуулж болно. Гэхдээ тийшээ UB Pulse юм бөхөөрөнд болж хандлагын тогтолцоонд очиж дуулах алба байхгүй. Ганц камер дээр нь намайг миний энэ дүүдтэй би танихгүй ч гэсэн туслаарай. Гэхдээ ганц үг хэлэхээс яагаад хөшөөт юм бэ? Олон удаа гэсэн байхгүй. Би бол ойлгож байна. Би эстрадынхныгаа би уран бүтээлчтэйгээ би ойлгож байна. Юм арай ихтэй байгаа байхгүй. Сүүлдээ өөрөө энэ урлагийн үнц юм. Утхан алдагдаад. Өвчин ээрвлийн хүн цуглуулдаг ажил болж хуурчаад байгаа байхгүй. Ихэнх уран бүтээлчд би тэнд очиод дуулжихын оронд би мөнгө хандивлаа гэж байгаа. Яг хөөе зүгээр ах шиг нь яг ингэ амьдралыг үтсэн хүн л нэг ойлгоно л доо. Үнэхээр мөнгө хэрэгтэй байдаг байхгүй. Нөгөөх нь орон дээрээсээ бас чадахгүй. Амьдын ахлалтыг үзүүлэхэд хахад ан аварчхансан гэдэг 100 сая төгрөгийг олно гэдэг нь хайгаад олтдгүй мөнгө байхгүй. Би наата чинь тэгин тул төлгий бүгдээрээ л гойнда. Гэтэл нөгөө гойлгсан хүн дор хаяж даатал 20 удаа дуулцсан байж байгаа байхгүй. Хөөхий. Тэр хүмүүсийг ч гэсэн бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ бол зүгээр хүний сайхан сэтгэлийн л нандин чавхцыг хөндсөн хүмүүсийн хордох ихтгэлцэл байх хэрэгтэй. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. Одоо би одоо ингэ аль байж байгаа энэ зургийг одоо яаралтай гэж дээшин тавихгүй бол болохгүй. Та гэхдээ хаашин дээшин тавихаа би мэдэхгүй байна шүү. Би хаана үлэх юм бэ? Би ямар онлоныхоо өрөөнд асаашоро Японы ерөөхэсэд хоёрыг үлгэцсэн байж л та биш. Ингээд тавих газар байхгүй. Миний хамгийн их юм хайртай хүн бол энэ хүн. Гэхдээ эдгээр энэ хүнийг яалаа. Би мартаагүй. Би гомдсон. Тэгэж хоёр сумагийнхаа нэр алдрыг тэр дэлхийд энэ хүнээр алдаршуулчаад нүдэндээ нүлмэстэй буцаагаад явуул чадсан хөгийн бач кино. Тийм учраас энэ хүнийг би дээш нь тавихгүй. Өглөөний хөхлөө ассажори өндөр хох тэнгэртэй Монголын хөхлөө ассажори. Тэмэр тамар явж байгаа шүү. Юу ярих вэ дээ энэ хүнтэй? Тэ зүгээр ер нь юу ярих вэ одоо? Тий одоо ярих юм байна. Эх орны төлөө. Нэгдүгээр зэрэг одон гэж. Зоо зоо. Энэ эх орны төлөө нэгдүгээр зэрэг одон зүүсэн байгаа хүн дээ шүү тийм ээ. Хошуучаас дээшлэх хүн мөргөдөг, ясалдаг. Хошуучаас юу гэнэ? Дээш хүн л мөргөж ясалдаг байхгүй. Тэрнээс доодох нь бол энэ чинь бол байх ч байх юм шүү. Энэ эх орны төлөө зэргийн нэгдүгээр одонд энэ одонтой хүн Монгол улсад 93 ширхэг бий. За 93 нэг нь яагаад болчихв? 93 дахь нь бий. За 92 дахь нь хар сарныг амраа. За 91 дахь нь харанхуй л хавга. За яагаад бид гурав эх орны төлөө нэгдүгээр зэргийн одонд болсон юм бэ гэсэн чинь бид гурав Монголын нууц тавчаад олоогүй юу? За Монголын нууц тавчаа гэдэг дуу гарахаас өмнө Монголын нийгэмд ийм юм үйлчлдэг байжээ. Хүүхдүүд цэрэг татлагад явах ёстой шүү дээ. Ирдгүү. Гэрт нь очиж нөө ястаа нэг баримт тамаа ихтэй. Угаасаа баримтж авч явдаг. Одоо бүр торгуультай байж байгаа шүү.
ирээч зэрэгтэй яваач гэж гойлгодог их орныхоо төлөө ингээд ам бие зориулах тийм нөгөө өсөл ирмэлзэлгүй компьютер тоглолтдаг хүмүүсийг бол барьсан л та. Барьж итл гэж бүр торгуулд үж авч явдаг байж л та. За тэгсэн чинь Монголын нус товчоо гэдэг дуу гарсан чинь. Нөгөө зэргийн штабынхан зэрэг татгатаар ирсэн хүмүүс ингэсэн баг. Дараа жил ирэж гин. Гэхдээ та нар дараа ирэж гин. Хүмүүс тэгж огшоосон баг. Тэгэд энэ эх орны төлөө нэгдүгээр зэргийн хот ингээд авахад байна шүү дээ. Төрийн нөгөө хар сүлдний дор. Богд хааны алтан соёмод тугны дор. Хошууч генералуудыг тойрол зогсоож байгаа. Батлан хамгаалагчийн сайд дээр нөхөр 3-5 ш ингэж авч ийвэл ямар. Хамгийн сонирхолтой зүйл нь юу гэж та нар хараагүй ба. Батлан хамгаалагч яам дотор байна шүү дээ. Төрийн хар сүлдийг сахиж манаж байдаг. Хүн мангасууд байдаг. Нөгөө нэг төрийн нөгөө хүнд тарвалж байдаг шүү дээ. Тэд нар чинь гадаа нөгөө алхаад ингэ явж байдаг шүү дээ. Тэд нар чинь болол намхан тэр үний дээрэд өсөх хоёр аваа тэр үний дээрэд намхан. Оо хүн мангас ойлгож гинөө. Хүн мангас тэр гутлынхан лав арзмаар лав 478 бах. Тэр гар мар минийхаас бол нэг дахин том. Тэр сэлэн мэлэн бол амар тэрүүгээр чавчулсан хүн бол яагаад ч дундуура тас. Тийм одоо өндөр хүмүүсийг бол сонгож авч тэр хар сүлд тэр алтан соёмбот тэр богд хааны тэр талбайг бол мануулж идэх байх юм шүү дээ Монголын төр. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. За одоо ингээл явна да. Би зүүдээ энэ Олиан гэж энэ казах залуугаар би зурсан байхгүй энэ зураач хүнээр. Би бол за монголчууд бид нэр бүртчэн гоо марлаас үүсэлтэй. За бүртчэнээс бол ингээд дараа зүгээр дээр нуран дээр нь зогссон биш. Ингээ ургасан байгаа зү. Чингис хаан. Гоо марлаас энэ бүртэ хатан бүр ингэж ургасан байгаа зүгээр дээр нь зогссон биш. Энэ яг миний зүуд байхгүй. Тэгээ энэ хоёрын донд бол ганц нь ван симбер үүсчихсэн. Ван симбер. Тэгэл ингээ чаашаага аз жаргалын 8-р алтан нар мөнгөн сар шонхор. Ингээ цаад ингээ одоо ингээ чи ингээ ажиглал ингээ хараад ах юм бол энэ зургаар ингээ ороол энэ. Чаашааг нь бол ороол энэ. За энэ бол энийг бол би тэнгэр гэж ойлгодог. Тэнгэрийн орн. Тэ бухтын орн гэж ойлгож байгаа. А энд бол бид нэр байгаад байна. Энд бол бид нэр байгаад байна. Бид нар бол одоо нэрэ хүм ялангуяа саяны энэ одоо энэ аимшигтай хэрэгүүд их ойр ойрхон гарлаа шүү дээ. Энэ бол надад үнэхээр таалагдаагүй. Тэр ийм юм чи телевизээр ярмаар ч үгүй. Ер нь энэ зурганаас ялгаа байна. За ингэж л бодож энэ зүйдээ би нэг өдөр зорулсан юм аа. Ахын маань мандаг аваасаа илүү. Аава та ингэ дандаа хуйлаад тах юм. Ер нь бол би л илүү хуйлах хэрэгтэй шүү дээ. Ягаад гэвэл би мөөмөө сандаг бүр дээрээс нь гэж. Тэгэхэр чи нэрэлж тийм үү даа гэж болдоо. Одоо бол 2 жил өнгөрлөө. Одоо бол гайгүй боллоо шүү дээ. Одоо сэтгэл санаа сайхан байна. Цаадах чинь ингэ хажууд байна. За наашаага бахархалтай юм ярьж өгнө. Миний охин хөгжим бүжгийн дунд сургуулийн Велончел саяны дээр хөгжмийг хамтаанаар харуулсан шүү дээ. Тийм. Велончел хөгжим одоо энэ зургийн юм байна. Велончел хөгжим тоглолдог. Хэдгээр ингэдэм юм зүсэ. Корнег нь бол явдаг чинь мартцсан юм аамир. Дэлхийн 58 орны хүмүүсээс төрүүлж Нью-Йоркийн Корнег хоол гэдэг дэлхийн театраас энэ сертификатыг аваад ирчихсэн. Төрүүлж эн шагналынхан сав мондог. Одоо зөвлөнсийн хөгжим бүжгийн дунд сургуулийг төгсөөд Шанхай хөгжмийн сургууль болно. Европын хөгжмийн сургууль шууд open. За сая ардын жүжигчин чулуунгаа нэрэмжт хөгжим бүжгийн шилдэг 70 хүртэс дөрөөр гараад ирч байгаа. Дэн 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 дэн. Ийм байсан хөхд ийм болсон байж гэн. Би хөгжим бүжгийн дунд сургуулийн багш нараар их бахархыг хүсэж байна. Энэ хөгжим бүжгийн дунд сургуулаас гарч ирсэн төгсөгчдөөр би гарцаагүй бахархдаг. Камертоны Болд, Нектоны Батчолоо, Төгөлдөр Урч Чимба, Эмошн, Эстрадын хөгжмийн сургуульд төгсөж ирсэн, Болгарын төгсөж ирсэн нэгсүүлсний багт өстөч Ариуна, Харан Хурдынхан. Эднэр бол мэрэгжлийн хөгжимчд. Эднэр бол ното мэддэг уран бүтээлчд.
Тийм учраас би хөжин бүжгийн донд сургалт би охин өгсөн. Заавстай. Ардын Японы хэд аатай. Даатай. О, Сиптодент. Берлин брэнд амжилтан ахиулсаар. Махинтхэс хувцат компани. Цэр хувхалж уушиг цэвэрлэн. Зөгийн балтайн коплет. Сахар гүйн Дякоп. Ханятнаас хагцсан. 2017 оны шин зөврийн этал тавилгууд ирлээ. Сохо тавилгын нэгдэлгүүр. Грипп блок нь толгой болон хоолын өвдөлтийг намдаж халуун бууруулна. Ханы томооны шинж тэмдгийг хурдан намдана. Хан Signature. Хан Signature үйлчилгээнд нэгдснээр цахим банкны үйлчилгээ, Signature багц бүтээгдэхүүн, Signature Credit ба Debit Card зөвхөн танд үйлчлэх харилцааны менежер, сэтгэлд хүрэх хөнгөлөлт урамшуулал, Signature харилцагчдын арга хэмжээнд оролцох зэрэг үйлчилгээнүүдийг авах боломжтой. Та яг одоо 33-33 дугаард залгах эсвэл хаан банк циком сайтын Signature үйлчилгээнд бүртгүүлэх хэсэгт дарж гишүүнчлийн карта шуурхай хөргүүлэн аваарай. Хаан Signature. Үргэлж тэмүүл. Өглөө сүүний савлага шинчлэгдлээ. Зарим хитсэн үү? Хөөтө суусан үү? Дарсан үү? Таны холод ямар ч зөөр илэрсэн, ямар ч шалтгаантай байсан хамаагүй. Танд Анзибел байна. Анзибел нь өвчин намдах, бактери болон өрөмслийн эсрэх гурвалсан үйлчилгээтэй. Анзибел холон өвчний үед танд туслана. Бэлэн үрс маань өсөн төрнөж байхад бид хамгийн энгийн зүйлс нь тусалдаг. Ханиа томооны идэвхжилтийн үеэр вирусын гаралтай том тусах магадлал өндөр болдог. Энэ үед эмчилж урьдчилан сэргийлэхэд хүүхдийн анаферон тус болно. Хүүхдийн анаферон эсэргүүцлийг сайжруулна. Нэг сараас дээш насны хүүхэд хэрэглэж болно. Харин насанд хүрэхэд анаферон тус болно. Хүйтний үйлрэлт ханиа томооноос хамгаалахад анаферон тус болно. Хайбит 19900 вакцин хэрэглэгчдэд сар бүр 1 гигабайт дата билгэлэн. Та яг одоо барьцаа төлбөр бүртгэлийн урамжгүйгээр хайбрид багцад нэгдэрэй. Дандаа дататай. Мобиком. Би өглөө бүр хайртай гэр бүлдээ амтд Jewelry-г сонгодог. Транстаску. Сахар багатай. Өнг амт оруулагчгүй. Генийн өөрчлөлтгүй. Холестерингүй. Эрүүл амьдралыг эрхэмлэе. Жүлс. Шин шинэ брэнд тавилга Black Red White. I was wondering for the day that you'll be back, you will be mine, and the end I'll show you all. Сагант таны хэрэглээ. Ти амжилттай байхын үндэс нэгдүгээр төс. Гоё ус, гоо төрх. Ичикам. Тусгай дэвшилтэт технологиор бүтээгдсэн 3 давхрахтай Silpak арим цэврийн цаас нь норсонч урагддаггүй. Дээд зэргийн батгүй. Тэмээс та баг цаас хэрэглэж мөнгө хэмэх боломжтой. Silpak бүргэлж чамтай Асуухгүй хаалт тусан шитэн шампунь хэрэгждэг бицэнмж байжээ. Тэр нүдийг устгахгүй үсгээ залзуулах шитэн гинэ. Авины тус болон шингэн торгоны уураг агуулсан Johnson's Baby-гийн намир сүс шампунь нь үсгээ гялтсан тормсог болгодог. Johnson's Baby үргэлж илүү. Цааны цаг болчлаа. Дараа нь асаагаад үгээ цаа.
тодорхойгүй хүлээлтээс хүүхэд хүртэл залах нь та зээлээ шуурхай шийдвэрлэе гэвэл бидэн танд Транскапитал тантай хамт аз жаргалын төлөө. 2017 оны цоо шин загвар Huawei Y5 хаалга гаруудас тань хурдан газардгүй ажиллагаа. Хүчрэг зай, илүү гэрлэгтэй гэрэл зургийг санал болгоно. Ердөө 399,000 төгрөгөөр албаны снийрхтээ баталгаад засвартай Mobicom-оос зээлээр аваарай. Mobicom. Элэгдэж гэмтсэн үеийг эмчилэхэд сараас жил хугацааг шаардна. Терафлексийн идэвхтэй бүрэлдэхүүн эсвэл үений эдийн нөхөн төлжилтийг өөрийнх нь жамаар идэвхжүүлнэ. Терафлексийг 3 сарын турш тогтмол зөв хэрэглэснээр үений хин хөдөлгөөнийг эргэн сэргээ. Нөхөн сэргээхэд хугацаа шаардагдана. Бисэн болын эксперт бэ. Зургтаа унтраж байгаа заавал залгуураар нь салж байгаарай. Учир нь тогны хэлбэлцлээс одоо таны зурагт шатар хариултай. Мөн засалгааны багахан хэмжээгээр зарцуулагдаж байдаг байна. Зөв сонголт болсон хайр брендийн 40 инчийн зурагтыг сард өдөө 29,000 төгрөг төлөөд Писи мод бүх салбарт зүрүүдээс худалдан аваарай. Зурагтаа аваад хан тогтоогчөө бэлгэн даваарай. Ухаадаг сонголт, ухаадаг хэрэглээ. Писи мод. Би өглөө бүр хайртай гэр бүлдээ амтд жүлсийг сонгодог. Транстаску сахар багтай өнг амт оруулагчгүй генийн өөрчлөлтгүй холестеринг эрүүл амьдралыг эрхэмлэе жүлс. Миний гэр бүлийн дархлааны нууц Актимейл 10 тэрбум Элкасай лактобактер, B6 болон D-витаминийг өөртөө агуулсан Актимелийг өдөр бүр ууж, хүйтэн өвлийг ачрахгүй тавна. Ирүүлэр дархлаач. Нэмэлт тасалгаатай. Trust Single. Бүгсэн дөрөвт амжилттай хүргэлээ. Бүгдээцийн өргсөн туг босгосон улсын зөв. Өргөн төмөнийн үйлсэн арвин үйлсэн бодлон зөв. Өвөлмжлан хадгалан бүтээгдсэн уухун даан зөв. Эрүүл мэнд энх жаргалан гэрхмэлэгч хэрэглэгчдийн сонголт нь зөв. Зөв Монгол брэнд. Орой бүр витаричин цаг эхэлдэг. Жимсний шүшүүр нь арсыг минь зөөлөн цэвэрлэж, харин сүүл шингэн нь 24 цагийн турш чийгшүүлдэг. Витарич бие угаагч гээд болон сүүл шингэн таны өөртөө анхаарал тавих цаг. Ханиад томгийн дэгдлэнд өртсөн үед Кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуцэл. Монгол улсад уудаг вакцина нь иммуновис нэрээр орсон эмчнэр бид хуулийн сэтгэл хангалуун байна. Та хүссэн давлгаа уршлагаагүй. Сонхо лизингээр аваарай. Зэр ховхолж уушиг цэвэрлэн зөгийн балтайн коплет сахар гүйн диакоп ханиаднаас хагцсан юм. Берлин брэнд амжилтан ахиулсаар Махинкс хувцат компани. Арлын Японы чит аатай даатай о сипта дент. Энэ бол энэ бол энэ улаан судлуудыг энэ гартаа мэгдэ. Гартаа мэгдэ чулуу явж байна. Энэ нэг хөөсөн зэр шиг, энэ нэг тарих шиг, энэ нэг нь бол чүнчиг нөрөө. Чүнчиг нөрөө тийм чүнчиг. Энэ чинь байгалаас ингэж ийм байгалийн тогтцоо зохон нь шүү дээ. Тэгээ энэ дотроо ингэж энд мана явж байгаа бас. Гартаа
чүнчиг норо. Хөөргийг татах аргыг энэ штэ. Одоо ингээд халбаа ингээд хийлээ штэ хүн. Халбаа ингээд хийх одоо ингээд хүн авч үзлээ тийм ээ. Авч үзэхдээ энэ их бий гэрүүлчих хэвээр байхгүй. Халбаа юм биш. Их бий гэрүүлжээж их бий гэрүүлжээж энэ шүт. За ойлгосон. Их бий гэрүүлжээж. Энэ их бий гэрүүлэхдээ өөр маяг үзэх хэвээр. Учир нь дэр юу юм бэ хэр энэ энэ толгойг эргүүлж энэ хөрөнгөний чанарыг харна гэж байдаггүй байхгүй. Энэ их биеийг эргүүлж одоо энэ энэ ямар үнэтэй чулуу энэ хийц нь ямар энэ шинэ хийц юм уу буюу энэ хооронд энийг хүн үзэх үзэх үйл яваад байна да. А гэвч энэ дотор нөгөө тамга тогтоож байгаа байхгүй. За би бол хоолыг бол амталж яддаг үнэхээр дуртай. Уул нь бол буузаа яг оргоор нь идвэл гоё л да. Гэвч манай ихч манай ээжийн ихчийн хүү мөнх хот гэж орсогийн мөнх хот гэж хүний ихнэр гана гэж ихч өөрөө гэрте ногоо тартдаг. Би тэр дарсан ногооных нь улаан фин. Энийг авах юм уу? Ээ. За. Улаан фин. За тэр хүн бол гэрте дарсан ногоо шүү. Тийм гэрте гэрте дарсан. Юм кафе хийх цайхан шүү те. Дөөм дөөм надад дит. Ахан бүдүүн дарган байдаг гэж шалтгаан л тэр. Үнхээр кафе чинь дэс тэнэ дэ. Үнхээр юм дэ. Ийм ингэж л идвэл гоё. Юу нөрөөдөө бол одоо охинтойгоо ширээ тороод хаал цуг идэх цаг зарвал маш баян гаргаж. Баян гаргаж. Охинтой хамгийн их цаг зав гаргана шүү. Бит хоёр л энэ хорвол дээр би биенийгаа гэхгүй юм бол тэмээ бид нар би биенийгаа гэхгүй юм бол заамаа чи за таны сүмс юм биз дээ. За чи энэ болноос зүгээр амсаад идэл надад гоо дүрлдэ дүрхгүй юм. Аа за за за. Нэг нэг бууз мууз бол байдгийм аа байдгийн нэг айл мэл орж ицээ мэднэ цэцэрлэгээ завлаа л гой бууз гой тэгээ хаан бууз хатан бууз саран бууз гой гэхдээ манай их чи хийдэг энэ дандаа хүмүүс яг гой гараараа хийдэг хөөхгүй за тэгэл амтлал тэгэл ямар уу миний аваа нашаа суу хамт суя аа танай цаг жимсний амттай шин төрлүүд нэмэгдлээ. Наан цаа нэлдүүд бол янз янзаар л ярьж байгаа. Гэхдээ энэ бол хүн бүхний санаа бах Монгол нийтээрээ Монгол хэлээ мартаад мөхлийнхөө өрмгөлүүд өгч байгаа юм огт биш гэж би дотор боддог шүү дээ. За за. Тий. Тэгэхдээ Монгол хэл уран зохиолыг одоо сурахгүй сургаж байгаа, сургах гэж хичээлж байгаа ардын сайхан багш нар энэ олон зуун сургуулиуд Монголд
өчн дөчнөгөр байгаа. Хэлж яриад байгаа хувьд бол Монгол хүн буруу зөв ойлгодгоо гэж ярьдаг тийм ээ. Гэхдээ манай ер нь би шүүмжилж байгаа юм биш шүү дээ. Энэ бол зүгээр миний өөр юм бодол. Би одоо зүгээр ойрын үед ихээхэн ярьж байгаа нь бол бага насны хүүхд хүчрхээл дөртлөө бага насны ялангуяа сургуулийн сурагчд бүх шатны сургуулиуд Улаанбаатар хотод ихэнх нь төвлөрч хөдөө гадаанаас ирж байгаа хүүхдүүд 9 сарын 1 8 сарын 15-таас хойш хотын хүн амын нягтаршил ихшлээ наанцаа нүүгээрээ автомашин осол гэж ихээр холжээ. Зүй ёс нь бол автомашин хүүхдүүдийг дайраад байгаа биш. Тэ мэ? Тухайн тээврийн хэрэгсэл өөрөөр хэлвэл машины жолооч тэр хүүхдийг дайраад байгаа болохоос биш. Машин ерөөсөө дайрдгүй гэж би дотроо бодоод байдгийг шүү дээ. Тэ мэ? Яриад ургуулад бичээд бичсэн зүйлийг найруулга зүүүднээс засаад байх юм бол манай сонин хэвлэл манай зарим нэгэн сэтгүүлчдийн хэлээрэнд бол ихээхэн одоо бас тийм жаахан тааруухан дутагдал байгаа гэж боддог шүү дээ. Тэрний муугийн жишээ нь би байгаа авах юм. Тийм ер нь бас ер нь байгаа байгуу тий. Тий, тэгээд байдаг бол засрах байх. Тий, зас. Тий, ингээл засрах хэвээр бид нар. Би бол дотроо боддог шүү дээ. Одоо ялангуяа энэ Монгол хэл уран зохиолын багш нарыг тэтгэрт жоохон өшөө өндөр дээрээс гаргаасаа. Ирт биш. Манай аавын одоо энэ оюун ухаанд өвлөгдөж үлдсэн энэ монгол бичиг гэдэг энэ гайхамшигтай энэ төрийн бичгийг тэтгэрт гарах ёстой цагт нь ингээ гаргаа хайчаар тэр монгол бичиг хамт тэтгэртэй гарчаад байна л да. Миний аав надад хайраа яаж надад илэрхийлсэн гэж энэ цамокт өөрийнхөө оюун ухаан болоод хөдлөмөр хөлс хүчээр шавхан байж олсон монгол өв уламжлалыг надад тээж энэ цамгийг сонсох гэж байгаа хүмүүст ингэж өөрийнхөө бичиг соёлоороо дархлааж болон үлдээж байгаагаараа энэ бит хоёрын цамг болж байгаа. Хэмэр. Миний аав ингэж бичдэг. Тоо та өөрийн бичиг юм уу? Ой. Эргүүлээд үү. Зөндө. Миний аав олон хүмүүсийн цамгийн кирилл бичигнээс монгол бичигээрөө хөрвөөж болгосон байдаг. Харангай лав сөрөнгийн олон сайхан сэдвүүдээс доонуудыг нь хөрөөж болгосон байна. Би ч яг бас энэ моргоч 9 жил үтсэн болохоор мэддэг маш. Тэгэлгүй гараа барах гэдэг юм аа. Тий. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. Миний хараад ийм аялал уу гэдэг. За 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 үнэхээр гайхалтай. Аа. За маш сүүлийн юм хэдэн цагт хичээлд явдгүлээ. Өглөө 7:00-аас явна. 7:00-аас 7:30-аас явна. 8:00-аас хичээл ордог. 8:00-аас хичээл ордог. Тэгээ хэдэн цаг хүртэл хичээл нь ордог юм? 12:30. Тэгээд хичээлээ тарааж чадна гэж хэлдэг. Дэмжлэн юм уу хичээл? Аа. Тэгээд хичээлээ тарж ирээд явах нь. За хөгжмөд энэ цаг татах хүлээ. 5 цаг гэсэн.
Ингээсээр л хүүхд унтах болно. Ингээд энэ ингээд өдөр болгон гад та. Ингээжээч хүн хөгжмийн юм бол, ингээжээч хүн орлогийн юм болно. Энэ хөдөлмөрийн цаана нөгөө нэг алдар нэр гэдэг чинь оршин. Бид нар л одоо бол зүгээр шал хөнгөн хараад энэ үгүй тийм хараад байгаа байхгүй. Ингээж багаас нь махалж ийн тамлж ийн. Нэг бодлоо амар өрөвдмөр. Багшаа танд баярлаа. Та хэцээ намайг дагинжсэн гэсэн миний төлөө үгүй ч юм бднэ. Дараагийн дугаар танаад. Танаад. Ерөөсөө танаад. Тэгээд зовлон даваа. Ялаа зовлон даах юм байна гэдэг энэ дэг юм аа. Ир хүний хэр нь юу илүү их ухааруулж, юу илүү хамдрал тустай хандуулж, юу илүү тань шиг одоо ир хүний илүү их нэг зөөлрүүлж, илүү их би одоо бусдад туслах хэрэгтэй гэдэг нь сэтгэл юм бид юм байна. Татууд хэлж. Одоо нэг ийм л үгийгэл одоо ахын амнаас одоо гардаг болчиход байгаа шүү дээ. Хүн үнэнд гүйцэтгэхийн цагт үнэн олж харна. Тэр олж харсан үнэн бол ээжийн хайрлах мэт үнэнгүүд байна гэж. Хайр бол мөнхийн сэдв. Гэхдээ эхнэрийг бол хүн сонгодог. Сонгогддог бас. Ээж бол цаанаас авахгүй. Хүмүүсээ ээжээсээ хацна гэдэг, ааваасаа холдно гэдэг хэцүү юм. Мэдээж. Энэ хүсээгүй хацал бол амьдралын үнэн байсан. Хүн энийг үзснийхаа дараа л өөрийгөө олно. Амьдралыг таньна. Гэхдээ маш их зүйлс таньж байгаа шүү дээ. Ижи аавны байгаа хүмүүс бол аттаа шүү дээ. Ижи аавны байхгүй хүмүүс ацгүй биш. Харамсалтай. Эргээд би өөрийгөө олохдоо хүний нас амьдралын цаг хугацаа гэж ямар богино юм бэ? Хорвоог бид хоёрхан нүдээрээ харна. Хорвоо бид нарыг өнг өнгөөр харна. Хорвоог бид 100 мэднэ. Хорвоо бид нарыг үеийн үед мэдэх зүйлийг л үлдээх ёстой юм байна шүү дээ гэдгийг л үхэл хагацл үнэн мөхөнд гүйцэхснийхаа дараа л ойлгосон. 20 өрөөгөө насандаа би 30 хүрсэн ахыг өддөг байлаа. Намайг тоохгүй яваад өгдөг хахад би айчлаа гэж боддог байсан. Өөрөө эргээд 30 өрөөд 20 настай бацаанд өдүүлж явахдаа эвээ энэ бацааныг би оролдоод явах юм бэ гэж би өөрөө зүгтэж явахд тэр үед л би ойлгосон. Тэр ах намайг хайрлсан юм байна шүү дээ гэдгийг. Үзчихэж л ойлгоно. Би зүгээр тэгж сонсч байсан юм. Та хантайгаа анх танилцчаад байж байхдаа орцонд нь цав цагаан пижака тайлаад орон дэвсэн гэж. Өмшиж өгөө суу гэж. Энэ бол ер хүний 13-д нэх байхгүй. Цав цагаан пижака өглөө цуваа гэдэг үл. Тайлж өгөөд ханцуугаар нь бүр шатыг арччихлаа. Аха. Тгээс олгож ирсэн. Анхныхан төрсөн өдрийг би хамброид газар сарнаа цэцэг дэвсэж хийж өгч байлаа. Аавын олон гэрчүүдийн дундаас анх удаа л би 999 сарнаг би тэр дүүрэн би өргөж би амтлагийн 15 жилийн ан тохолтын дээр би аваачч өгч байлаа. 999 сарнаг өргөөд үзээрэй ирхэн та. Бас хөдөлж аваад үзээрэй. Тэрний чинь цаана хэцээч мартах төшгүй том дурсамж амьлаж байгаа юм шүү. Харин би тийм сонсч ирсэн. Цав цаа гэж ингээд төсөж өгч байсан гэж тэгээд дүмж намын таст дүмж энд мандаж байгаа бай. Тэгээд манай байрны жижүүрийн хүүхдүүд чинь миний цэргүүдчүүд. Дээгээ манай байранд янхан ирсэн. Юу янхан хари. Бид улаан дарсаг кино шиг л дээ нөгөөдөө дагуул явсан чинь. Тэр үед чинь одоо энэ мемнийхэн дээтлэг гэж гаргасан том шил зүүсэн тийм стайл манай Монгол улсад байгаагүй байхгүй. Тэгээ одоо тийм харуул одоо телевиз радиогоор бид нар харж ирсэн нэрэл энэ хүн тийм юм байна гэж би дотроо бодсон. Аа. Манай байрны завсартай шүү дээ санджин. Тийм. 10 дугаар ярь тийм. Тэр завсар гарах гэсэн би тэр яг таардаг байхгүй. Би чинь урлагийн хүн байна да бас нэг эмхтэн хүнд нэг зам тавиад өгчих надад нэг ухаан байна да. Аа. Тэгээ зам тавиад өгсөн грацийг шилдэг шүү. Аа. Грацэ гэж юу гэж яваала гэрлөө очиод гэж тойл мэчиг хагаал итал үгэн. Грацэ гэж баярлаа гэсэн үгэн. За энэ хүн өөр хүн болоо таарчлаа шүү. Оцроо нь ярьлаа. Гэрийн хоцгийг авчихсан шүү. Сайн байна уу? Бид л ирмүүр байна.
намдастер гэдэг нь дуучин. Мама, мама мия, мама фанкула ямар юм юу ч гэдэг пакет явчихдаг шин. Миний яса агарал. Ахад hello. It's me. Дэлгэр мөн I'm single. Тэгсэн юм жоохон what? Жоохон арай өөр юм ярьж шүү. Тэгээ би нэг ийм дуучин хүн байгаамаа. Өөртөө ч ингээ танилцах хэрэг л үссэн юм аа. Тэ? Хоёлаа ингээ зур гадаа ингээ уулзч болох. Тэгсэн чинь чи тэгэл энэ манай энэ цонхны даавар ингээд яваатах. Хараатах. Чамаа би харыг нэ. Тэгэхээр би чи хоёр даавар мэнь хоо тахвалаа. Тав цагаан нөгөө хослоо юмсал. Хоёр нохотой юм чинь сты гоё харагдана гэж бодно сты. Ингээд л анх найрч ирсэн. Тэр цагаас хойш 18 жил өнгөрсөн байна. Зүгээр л аюу харамсалтай хагцсан. Ахаад хөрх охинтой болох байлаа. 24 цагийн дотор бүх юм иргэсэн. Би хангалттай их нэрээ би эмчэд би хяналтанд байлгасан. Одоо бол би эмч хүнийг бол ийм алдаа гаргасан гэж би ярихгүй. Би ярихгүй. Эмч хүн бол тэр хүүхдэд их том анхаарал тавьсан юм л да. Хэвлийд юм байсан. Тэр биед үүсчихэд байгаа проблем нь бол анзаараагүй. Тэгэхээр юу нь бол хин хөнгөө бол юмд бол гом хандж болохгүй юм байна. Өнгө хандж болохгүй юм байна. Хийвэл хийсэн шиг, туславал туссан шиг туслах хэрэгтэй. Туслаж байгаа юм шиг яваад хэрэггүй. Андийнхэн сэтгэл шүгэж 100,000 төгрөг өгж байхад орно. Дугаан хажууд нь ойлаад суу хамт. Төвлөх гоё. Миний сэтгэл шүгэд намтын таалагдахгүй. Тэрний орон зүгээр ингээд хажууд минь хамт байна. Хүн өстой яг тэр үед хүнээр дутна. Дутдаг юм бэл. Оч, яваад оч найзуудаа. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. Ардын Японы чит Атай. Атай. О. Сиптодент. Берлин брэнд амжилтан ахиулсаар Махинтгс хувьцаат компани. Цэр хувхалж уншиг цэвэрлэн зөгийн балтайн коплет сагар гүйний диакоп ханятнаас хагцсан юм. 2017 оны шин зөврийн этал төвлөгөө төрлөө. Сохо төвлөгийн ихтэлгүүр. Грипп блокн толгойн болон хоолын өвдөлтийг намдаж халуун бууруулна. Ханиа томооны шинж тэмдгийг хурдан намдаана. Хан Signature. Хан Signature үйлчлэгэнд нэгдснээр цахим банкны үйлчлэгээ, Signature багц бүтээгдэхүүн, Signature credit ба debit card зөвхөн танд үйлчлэх харилцааны менежер, сэтгэлд хүрэх хөнгөлөлт урамшуулал, Signature харилцагчдын арга хэмжээнд оролцох зэрэг үйлчлэгээнүүдийг авах боломжтой. Та яг одоо 33-33 дугаард залгах эсвэл хаан банк циком сайтын Signature үйлчлэгэнд бүртгүүлэх хэсэгт дарж гишүүнчлийн картаа шуурхай хөргүүлэн аваарай. Хан Signature. Үргэлж тэмүүл. Төлбөр төлөхөд хялбар болно. Улаанбаатар хотын банк. Төлчлөө. Төлбөр төлөхөд хялбар болно. Улаанбаатар хотын банк. Чич, та Mobicom-ын дугаараас мессеж илгээгээд 500,000 хүртэл төгрөг барьцаагүй зээлээрэй. Мессеж зээл. Ийм авах юм уу? Тэгэлгүй яах вэ? Төлбөр төлөхөд хялбар болно. Улаанбаатар хотын банк. Би өглөө бүр хайртай гэр бүлдээ амтд жүлсийг сонгодог. Транстасгүй сахар багтай өнг амт оруулагчгүй
генийн өөрчлөлтгүй, холестерингүй. Эрүүл амьдралыг эрхэмлэе. Жүлс. I was wondering for the day that you'll be back, you will be mine, and the end I show you all mine. 단서강 단이 흐르게 үтээ бодлогын авалтын дүнгийн нэг хувь уцаан аваарай. Урамшуулал Кэндигийн бүх хамтрагч байгууллагуудад үйлчилнэ. Шинэ брэнд тавилга Black Red White. Нэмэлт тасалгаатай Trust Single. Ханиад хүрсэн үед миний толгой өвдөж, хамар битүүрч, бараг л унтаа гараа явдаг. Ийм үед надад Teraflu тус болдог. Төвний цогц үйлчлэгээний тусламжтайгаар Teraflu ханиадны суур шинж тэмдгийг илаашруулдаг. Teraflu өвдөж цагаа бүү алд. Би өглөө бүр хайртай гэр бүлдээ амтд Julius-ийг сонгодог. Транстасгүй сахар багатай, өнг амт оруулагчгүй, генийн өөрчлөлтгүй, холестерингүй. Эрүүл амьдралыг эрхэмлэе. Жүлс. Миний гэр бүлийн дархлааны нууц Актимейл. 10 тэрбум Элкасай лактобактер, B6 болон D витаминийг өөртөө агуулсан Актимейлийг өдөр бүр ууж, хүйтэн өвлийг ачрахгүй тавна. Ирүүлэр дархлаач. Аз усхлын хаан тусан шитэн шампунь хэрэглэдэг бэлтгэн мэдрээ. Тэр нүдийг усахгүй үсгээ лазуулах шитэн гинэ. Авины тус болон шингэн торгоны уураг агуулсан Johnson's Baby-гийн намир сүс шампунь нь үсгээ лазуулсан торомсог болгодог. Johnson's Baby үргэлж илүү. Salon de Pro брендийн цагаан ус бодох зориулалттай энэхүү бодгийг мэрэгчлэгчнүүд эрхэм танд хэрэглэхийг зөвлөж байна. Та хуурай үсэндээ сойзоро жигд тараа түрхээд 5 минут үлдээхэд хангалттай. Salon de Pro Men's Speedy цагаан усн зориулсан эрчүүдийн усний бодг, эмэгтэй усний бодгч бас бий. Улаанбаатар хотын нийт төрхийн эмнэлгийг удлахын аппаратчлууд гаянд та хэрхэн нэгдэх вэ? Эхний алхам. Авто лавшаа гомгийн шилэн гэр бүлдээ өөрийн гараар оройн хоол хийж өгөх.
2 дахь алхам. Аавын сэтгэлд шингээсэн хоолыг ээжүүд мөнгөн дүнгээр үнэлэн дараах дансанд байршуулна. 3 дахь алхам. Өөрийн Facebook хуудаснаа пост өснөөр та аз жаргалын холбоонд нэгдэнэ. Нэг гэр бүлийн аз жаргал, нөхөө гэр бүлийн баяр баясгалан бий болгож, аз жаргалын хэрэглэх холбоо үүсгэх юм. Энэ хуу айны эхлэл болгож, Давша брэндийн зүгээс 10 сая төгрөгийг хань дэвлэж байна. Үслийн санаачлагч Тэсо Корпорац, Давша брэнд. Бэлсэн мөрс маань өсөн тарнаж байхад бид хамгийн энгийн зүйлс нь тусалдаг. Ханиа томог эмчилж түүнээс өрсөн сэргийлэхэд бүхтийн анаферон тус болно. Хүйтний үйлрэл ханиа томоноос хамгаалахад анаферон тус болно. Орой бүр витаричин цаг эхэлдэг. Жимсний шүшүүр нь арсыг минь зөөлөн цэвэрлэж, харин сүүн шингэн нь 24 цагийн турш чийгшүүлдэг. Витарич бие угаагч гээд болон сүүн шингэн таны өөртөө анхаарал тавих цаг. Ханиад төмөгийн тэгдэлтэнд өртсөн үед Кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуцэл. Монгол улсад уудаг вакцина нь Immunovis нэрээр орж ирсэн. Эмчнэр бид хуулийн сэтгэл хангалуун байна. Та хүссэн давлгаа өршлөггүй. Үгүй. Сонго лизингээр аваарай. Сонго. Цэр хувхалж уушиг цэвэрлэн. Зөгийн балтай нь коплет. Сахар гүйн диакоп. Ханиаднаас хагцсан юм. Берлин брэнд. Амжилтан ахиулсаар. Махинкс хувцат компани. Арлын Японы чит. Аатай. Таатай. О. Септодент. Наза, надад мянган төгрөг өгөөч. Байзан нэг хүнд өгөх гэсэн. Надас тэр хүн зөндөө байсан. Надад тэр үед мөнгө байсангүй. Нада тослох сэтгэл байлаа. La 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 Чиний сэтгэл суртасы шүү. О, зүндөө, зүндөө хүн туслач явал миний сэтгэл байсанда. Зүндөө хүмүүсийг баярлуулж явал миний сэтгэл байсанда. О, миний сэтгэл байсанда. Найза, намайга ёстой боочлаарай. Тэр хүн Аллах болсон Түүнийг хайгаад би олоогүй Түүний сэтгэлийг би ойлгоогүй Гэхдээ л чи бид түүнд тусалсан Оо зөндөө зөндөө хүн туслаж явал Миний сэтгэл байснаа Зөндөө хүмүүсийг баярлуулж явал Waisna, whoa, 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 me, me, sit in Waisna, whoa, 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 me, me, sit in Waisna, whoa, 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 me, me, sit in Waisna, whoa, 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 me, me, sit in Waisna. Naza, nadat me vantugruk ukuch. Za, unnallam. Аа наа нэг сарын 17-нд ганцхан удаа тоглоно. Би албаар ганцхан удаа тоглож байгаа. Надад мэдээж хүн бүхний амьдралд мөнгө хэрэгтэй л байхгүй яах вэ? Гэхдээ надад өнөөдөр бол надад сэтгэл хүн чанар хэрэгтэй. Миний тоглолтын хүмүүсээ сайхан ирж үзээрэй. Та бүхний зүрх сэтгэл тамгалагдсан. Шилдэг 25 дууд болгодно. Хан зүгээр нэг 10-ийн зүгээр нэрлэхэд ингээд ам дотор очирлоо таа шүү дээ. Ер нь яг ингээд нэг тайзан дээр сая дуудлахаар Юусе тэр сөнгөх баг сонсогдоод байна. Ийм учиртай юм аа. Энэ юу вэ? Энэ холн Би өөрөө баритон холот хүм байхгүй. За. Баритон гэхэрч одоо та нар бол ойлгохгүй юм бол би Ариун Баатар шиг дуулдаг хүм байхгүй. За. Тэгсэн чинь би номд тас тамтгаар ороод ирсэн чинь намайг ухтаж авсан хоёр солод учн тянород байсан байхгүй. Одоо Лучина Паврати шиг хэрэн сүхэ хайн хоёр байхгүй. За. Тэгэхээр Энэ хоёртоо за хаазаа бол бас холоотой тийм ээ. За тэр дээгүүр явж байгаа өнгийг доогуур ингэ зэрэг явчих болно. Б
би ч юм болохоор завсрын юм амт болчиход байгаа хөөе. Эсвэл би хааза шиг доошод болох хэвээр. Эсвэл би сөхөө айнаа шиг би дээшэд болох хэвээр. Тэгж чадах юм бол би номын тас самтад оршин тогтно. Тэгж чадахгүй бол энэ зөрөлдөд байна. Тэгэхээр би сөхөө хааза айнаа хоёроо илүү түшиж дээшээ ойрлж дуулдах гэсэн хэрэг. Сүүлдээ миний хоолоо бол эвдэрсэн. Ерөнхийдөө бол Брайан Адамс шиг болчиход байгаа хэрэг. Ингээд тэгээд ийм байхаас хоолоо гэж чинь дээшээ бүр аа гэж ойрлуул айцгаас юм даа. Ста хамаг ста тэр хоёрын өнгөд хүрэх гэж би үнэхээр энэ нэрэ нүрэ өрчлөхөөс арахгүй байхгүй да. Нүрнээсээ тосомж авахаас арах байхгүй. Манай хаазад гэж нүрэ өрчлөж дуусна. Чи иргэд төсөөлдөө. Аа сайхан тайван баас. Замсалалахын цаг. Замсалалахын гэсэн цаг гэснээр Монгол хүн аштын мэлгээс амны бэлэг шүү. Амнаасаа ер нь дандаа гоё юм гаргаж байгаараа. Замсалалахын цагт гэл өмтөс тарсан шүү. Дорлож битсэн шүлэг мэн билээ гэж сонсол байж л байсан бах та. Их сонс гэж хоёр ч ихтэй. Баг яр гэж нэг ам. Цмаар фантазаа хэмтэрцгээ гэж хэлээд. Заа, та нар амраа итэх үү? Тийм, таа ч гэсэн амраа. Тийм, хоолоо бол амраа. За, тийм. Хоолоо жоохон басан гэдээ яцсан байна. Үнхээр тийм. Би мшок аваад ий. За, тэр оронд би нохоо нэг гаргаж шилэгнэ. Энэ үнгээр энэ сүрлэг харагдаж байна. Үй, наач нэг баа. Хөдлөгд үзэв юм уу? Тэгээ энд наад нөхч юм штэ нэг юм. Яг та юм сүрлэг амтан чи тэр нэг 90 авдар мавдар нэг урд хөвчгэр чи яасан ч гэж байна. Аарсалан таёо. Тэр нам амны болох гэдэг шиг үү? За, окей, окей. Та нарын сайхан амраа. За, би нэм шоколад хэлгээд унтчих. За. Хөгжмийн дээд чангал Пентаторг наадмын шилдэгэрэгтэй дуучин. Алтан микрофон наадмын шилдэгэрэгтэй дуучин. Намдас тамтлагийн гишүүн. Монгол улсын соёлын төрөний ажилтан. Дуучин дэлгэрэн мөрөнгөө хэрэг зорж ирсэн. Гэрийнхэн үүдэнд ирэхэд том тата бидний хүлээж авч гэртээ оруулсны бүгдэрэг хараад ойлгыг гэвэл яг энэ гэрийнхэн төгчлөөр нь ойлгож болно. Орон сууцнд яг л өөрийнхөө сонирхлоор энэ ирээн авдар, ирээн ширээ, ирээн сандлыг өрөөгөө төгчүүлж Монгол хэв маягаа өөрийнхөө тав дахь хулгын төгчүүлсэн энэ залуу бол залуу байхдаа галзуу бараа юм гараа ихэрч буцхгүй явсан үе энэ хүнд би. Гэхдээ дуучин дэлгэр мөрөнгөө хэлж байгаа бол ингэрт нь эрхэлж өссөн ээжийгээ алдахдаа ингэртэй эрхлүүлсэн ханийгаа бас алдахдаа энэ залуугийн одоо ойлгосон охиноо ингэртэй тэмрээд ойлгосон нэг ойлголт нь хүн амьдралд хэцүүг туулаад үнэтэй нүүр тулахаараа үннийг ойлгож эхэлт юм аа. Үнний өмнө сүрдт юм аа гэдэг үг нь хүн амьдралдаа цаг үргэлж ойлгож бас үнэн гэлүүдэд амьдрдгийг нэгэн илэрхийл юм болоо гэж ойлголоо. Гэрийнхэн төгчлөлтийг харах юм бол бүгдээрээ л бэлэгдэл, бүгдээрээ л домносон маягтай ийм л төгчлөлт. Гэрээр нь орж ирээд нар зүв тойрхот хаадын харц биднийг өгтөж хэдэн гараатнууд нь энэ гэр бүлийг хамгаалж нар зүв тойроод буцаад гарахтаа идэний хинтэйд нь намсаад цайг нь уугаад гарах ийм л домсон, ийм л нар зүв тойрсон, ийм л жаргалгүй бэлэгдсэн бас амнаасаа бэлэг унгасан ийм л залуу юм байна. Тэгээд үнэн гүцэгдэж сайхан дөрхөн амьдрна гэдэг хамгаа сайхан. Тэгээд охноо ингэртэй тэмэрч маргааш мандах нарыг тэмүүлэл дүүрэн
хөтж байгаа энэ залуу өнөөдөр хүн бүхэнд сайхан буян үлдэхийг хичээдэг болсон гэдэг үг нь энэ хүний цаашдын нарыг мандах зорилго тэмүүлэн илэрхийлнэ. Тэгээд одоо ингээд унтаж амрая. Нууц товчоорныхоо доор энэ хаадынхаа доор Монгол төмнийхээ далбаан доор энэ гэрт ингээд унтах нэ. Энэ гэрээс хэвээр юм авчхарыг гэвэл тороо бачиг байж авч гараарай гэж хэлсэн. Гэхдээ энэ гэр бүлээс үннийг энэ залуугийн тэмүүллийг сэтгэлдээ тэгээд гарах баха. Ингээ унтаж амрыг да. Сайхан байна. Сайхан амарсан уу? Сайхан. За. Зашин өгөх хэрэгтэй. Оо. Тэрэрэ. Тэрэрэ. Энэ танаа төрөгийн танаа цай. За. Энэ цай цайтай их стайл. Танаа төрөгийн танаа их шүү. За. Манай монголчууд хийж байгаа юм уу? Үгүй ээ. Импортоор хийж байгаа. Аа за за. Тэг ягаад ани танаа гэдэг нь гадаад үг юм уу? Тий. Танаа. Тана, тана. In all the coffee. Та кофе уу? Уул байх. Воо, баярлаа. За, баярлаа. Монгол чуул цайгаар бэлддэг юм уу шүү дээ. Үгүй яах. Газар хөндлөлтөө хүртэл те. Шавж явахтай хүртэл. Ээ. Цайгаад ороо. Мандаг юм аа. Ортоо шүү. Би зүрүүлээ чамны бэлэг өгөөд гэдэг хөө. За. За, энэ энэ ахын хэмэр гэдэг цамок. За. Энэ миний бие даасан 5 дахь цамок. За. За энэ дээ үсэг. Энэ бол ахын шинэ лого. Тун утхгүй манай тий дээ үсэг. Тун утхгүй манай үндэсний том брендийн том лого болох хэвээр. Би энэ логог бол манай Монголын залуучууд гоё хэмэртэй бүхнийхээ өмнө гоё ингэж бэлэг тэмдэг болгож энийг авч яваасай. Энэ бол хэд хэдэн өсөгч гэсэн энэ бол морин толготой ийм шин лого хэмэр бодолд хэлгэсэн мөрөөдлийн тэр нууц бодит үнэн болохыг гагцхуу хэмэр л мэднэ гэж байгаа. Хэмэртэй ондоотой хүн л тэр хүссэн зорсон бүхэндээ хүрч чаддаг. Өөрийгөө тоож, өөрийгөө хайрласан хүн л хорвогийн мөн чанарын хамгийн гайхамшигтай ичдэг үзэж чаддаг гэсэн ийм лог бол энэ хэмэр гэдэг энэ үг дээр явж байгаа юм шиг. Тэгээд нөгөө хэмэр та яндаа та яваарай. Энэ бүх очилтаа. Энэ сэдэв бол хурд хамтлагийн хотгон байрлах бид хоёр ингэж нээлж гаргасан. Гэхдээ гараас хөтлөөд. За, мэд ингэ гараас хөтлөөд. Энд чинь ингэ харагч байгаас эдгэр зал хоёр хүний хувьд ирээдүйдээ ерэн зүгээр ямар төлөв гэр бүлийн хувьд ч юм. Одоо та одоо би чинь ингээл таныг харахад аяга угаагаал нүд ингээл тий. Ястой нэг гадаа гарч ир гэрт орж имэл. Даан залхаж байна аа юм уу залхаж байна. Би одоо дүш үрч шít. Яг хоо би бол сайхан амьдралыг үзэж явна. Ирээд болсон өөрийнхөө төлөө нэ бодохоор миний өөр хариуцлага хил амтайгаа нийлээд их юм байна. Ухтан бол би ингэж батсан шүү дээ. Өрмөн хэзээ нэгэн цагт эмээ болоод энэ хорвоог дуусгах байх. Тэгэхэд зориод ирэх залгоод ухтах дүүнэр байх хэрэгтэй зүт. Энийг агаан бүтээн шүү дээ. Гэтэл түүний төрөлхтөд сайхан бүсгүй хаа яваа бол нэг газар яваа л байх.
Одоо бол хансдлын санаагаан зассан. Өөдрөг үзэлтэй байна. Үнэн гүйцэгдсэн. Би ойлгосон. Ойлгосон бэ. Тэгэхээр одоо би нэг сайхан мөсгөө би хайж яваа. Би цаг алдахыг хүсэхгүй байна. Би хүүхдтэй олмоор байна. Би хүүтэй олмоор байна. Би түүнийг нэрлэмээр байна. Би охиндоо залгаад ирэх дүүтэй болгомоор байна. Энэ гэр орныг би хүүхдийн дугаар цэнгэнүүлсэн. Хоёулхын бэбинэ хараа суучдаг биш. Хүүхдийн дуу цэнгэнсэн нялх бааста даавуугаа суумаар байна. Ань минь хайрт минь дахиж дуудаад. Чадах болов? Чадаасаа тий. Чадаасаа чадах уу? За. Янзы янзы мэддэг. Тэгээ үнэн кафтэ тантай ерэн зүгээр ингээд чи надтай 7 оноход 5-ыг 5-ыг тархуулаад явна. Ер нь бол өсөж өхнөөс цадаж өгсөн дээр шүү дээ. За, хацаар нэг ариулчаад дүүнгээ мод. Тий, ахна яг тэгж бодоод энэ арцсан гэж хийчих. Тэгээд ахна өглөө болгон майн мэгзэм уншдаг. Энэ бүхэн үнэн байсан болохоор. Үнэн байсан болохоор. Би бол дээрээ багштай. Мамэт. Одоо гэдэг ариулнараа. Та ажил ус бүх сайн сайхны чинь төлөө дотор би бодож нэг маань уншиг тэх үү? За. Энэ сая би дотроо мэгзэм гэж том хүчтэй тарныг уншлаа л да. Мэгзэм. Энэ мэгзмийг уншихад бол миний хөш аав надад зааж өгсөн. Хөш аав. Харин дараад нь би багштай болсны дараа нэг ширхэг мэгзмийг бас нэгэн одоо өөр тарниар уншихад тэр мэгзмийг 100,000 удаа уншсан юм шиг тэнцэх хэмжээний ийм том тарниг би сэтгэл дотор чиний төлөө, та бүгдийн төлөө, Монгол их хорон, Монгол хүний ертөнцийн төлөө 3 удаа уншлаа. Ингээд сэтгэлдээ сайхан зассан. За ингээд бүх юм сайхан боллоо. Урт наслаж удаан жаргаарай. Улс Монголынхын төлөө сайн сайхан бүхнийг ард түмэндээ хүртэж түгээж яваарай над чиг. За. Хичээж барилтна гэдэг чинь. За бас юу өгөх гээд байна вэ? Дахлаа сайжруулдаг биологи идэх. За. Бидний доор дотор нь хийгээд өгч. За. Юм уу гэж байгаа. Одоо тоглолт болоод. Дэн фарма эрүүл мэндэд чанары германд үйлдвэрлээ. Ядаж болохгүй шүү дээ. Одоо 10 сард бол одоо тэр тайзан байзан дээр үлэрсэн. Аа яа. Аа ядахгүй. Чичил дүүрэн байх хэрэгтэй. Окей. За. За ойлголоо. За ойлголоо. Зөндөөх билэгтэй. Яг энэ борч юм шиг, өрөм шиг. Үгүй. За ингэ гоё. Аваад тацсан. Үгүй, үгүй зингэр тахгүй энэ дээрсэн. Үгүй. За ингээд гоё юм. За. За тэнийс ирүүл ашгалт байгаа. За гоё ингийн сайхан байсанд баярлалаа. Би ч одоо бас яана гэж их бодож ил. Ер нь бол энэ нэвтрүүлэгт орох чинь хүн сандард юм байна. Би ч одоо тайзан дээр өөрөө их гоё өрсөлдөд байдаг мөртлөө. Яг ингээд танихгүй хүн гэрт ирээд ингээд одоо яана юу ч ярина да, юугаш тайлбарлана да гэж бодож исэн чинь гайвуу нэг гайвуу харах шиг боллоо шүү дээ. За үзэгч олон минь тэгээд нэг ингээл ингийн сайхан ингээд амьдэрч идэв шүү. Би бол ингээд гадаа гарахтаа би өөрийгөө дуучин би олны танил гэж би дотроо бодож явдгүй. Учир нь яагаад гэвэл бол олон түмэн та бүхэн миний хийж зүтгэж байгаа уран бүтээлийг өөрийнхөө чих хайлгуугаар сонсож намайг сэтгэлдээ оршоон байж өөртөө та нар намайг бүтээсэн учраас би өөрөө та нарын дунд таны адил амьдрах дуртай ийм нэгэн ир хүн байгаа шүү. Тэгээ бүгдээрээ сайхан бибинийгээ хайрлаж улс Монголынхон төлөө бүдээр утаа төгөлдөр, эрүүлэнх төгс төгөлдөр сайхан амьдрахыг хичээцгээе гэж хэлэх байна. За, хичээж барилдъя. Баяцгаая. За. За, цаа очоод дүүнгэ мардъя. За, тэгье за. Хайрт минь чамдарын хөвөн очилсан. Хавар хэн хүтэх сайхан юм аа.
За тэгээ хоносонд баярлаа. За хоносонд баярлаа. Баярлаа тэгээд өөрийнхөө ер хүнийхээ зам тусдаг хамгийн сайн сайхан зүйлийг танд бас хүсэж байна. За баярлалаа. Өөрийнхөө охин тусдаг хамгийн сайн сайхан зүйлийг зөөс өдөө хүсэж байна. Баярлалаа. Зөөс өнөө өнөөс үсэрээ өглөө амсаж хахад. Яа. Би хэлсэн би сандармаа. Зөөс өглөө хөдлөж охин минь баярлалаа. Тийм. Баярлалаа. Эргээд уулзах ерөөл талбарт. Хоносонд баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Лавкум Филмс Групп үзүүлж байна.